Халаалтын улирлын энүүд орон сууцны хэрэглэгчид, сууц өмчлөгчдийн холбоод болон дулааны сүлжээ хувьцаат компани дунд халаалтын төлбөр тооцооны асуудлаар багагүй маргаан үүсдэг. Тэгвэл энэхүү асуудлыг айл өрхүүдэд дулааны тоолуурыг суйрлуулснаар шийдвэрлэх боломжтой бөгөөд хэрэглэсэн хэмжээгээрээ халаалтын төлбөр тооцоогоо хийх боломжийг Ultrasonic компани санал болгож байна. Манай компани Жапон тооны төсөл дээр Ultrasonic компанитай хамтран ажилласан. Энэхүү компани бүтээгдэхүүн маань дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн төвшил сүүлийн төвшил технологи суурилсан маш чанартай бидний ажил тэхээхэн дэмжлэг тусалтай үзүүлж байдаг. Энэхүү тоолуурын давуу тал нь суйрлуулахад маш хялбар, хэт авианы зарчмаар ажилладаг. Ашиглалтын хугацаа 15 жилээс дээш, сүүлийн 36 сарын мэдээлэл нь хадгалагддаг. Эвдрэл гэмтлээ өөрөө оншилж мэдээлдэг. Хамгийн чухал нь орон сууцны айл өрхийн дулааны зардлыг 30-аас 50%-аар хэмнэдгээрээ давуу талтай. Хангагч байгууллага, хэрэглэгч хоёрын хоорондох маргааныг бүрэн шийдвэрлэж өгч байгаамаа. Энэ их чухал үр дүн юм болоо гэж миний хувьд бодож байгаа. Одоо их сэтгэл хангалуун байгаа. Хэрэглэгч та бүхэн халаалтын зардлаа хэмжүүрээр буюу герман чанарын дулааны тоолуураар тооцохыг хүсвэл Ultrasonic компани 45 38 92 88 10 тэг 6 86 дугаарт холбогдоно.